За тэмгээ хөгжлийн бэрхшээлтэй эрэгдэлтэй холбоотой асуудалтай энэ нэг чухал асуудал байна. Энийг бас сайн анхаарч үзье. Өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн анхны төв манай хотод байгуулагдсан тийм ээ. Одоо цаашдаа хэдэн аймаг үү? 6 аймаг. 5 аймаг байгуулагдсан. За цаашдаа яг энэ завраар бид нар бүх аймагуудад ийм адилхан төвийг барих чиглэлээр ингээд ажиллаж байгаа. За дээрэс нь өнөөдөр би хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй уулзаад нэг хэд хэдэн зүйлийг хэлсэн. За тэр нь бол цаашдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэнд ээлтэй байх энэ чанар стандартыг хангахын тулд 2024 оны төсвөөс эхлээд зайлшгүй одоо ч хэлбэл тэтгэрлэг баримтлал шаттай тусгай төхөөрөмжтэй байх тал дээр оруулъя. За ингээгүй тохиолдолд үүнийг одоо тендерийн ононоос хасдаг систем рүү оруулъя гэдэг ийм эрх зүйн зохицуулалтыг одоо энэ төсөв дээр хийнэ гэж бидний хувьд ярьсан байна. Тэр манай парламентын гишүүд энийг бас одоо чуулганы хилцүүлгийн үеэр бас дэмжигдэх байхаа гэж бодож байна. За хоёрдугаар хөтөлбөрийн хуулийн дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг дэмжиж ажлын байраар хангахтай холбоотой юм залтар байна. За энийг бас одоо оруулж иж тухайн аж ахуй нэгдлийг бас төрийн худалдаа өгүүл ажиллагаанд дэмжинэ гэдэг ийм хоёр залтыг бидний хувьд нэлээд хүчтгэж оруулж өгье гэсэн байгаа. За дээрэс нь 2024 оны одоо улсын их хурлын сонгуульд хоёроос чагсаалт гэж хоёр удаагийн ийм зүйл болж байгаа. За үндсэн хуулийн дээр мэдээж энэ сайн ба муу зүйл гэж хоёр янзаар тайлбарлагдаж байна. Энэ аргагүй. Гэхдээ би нэг жишээ бас ярьж өгье. Тэрний үүдлээ одоо ч өнөөдөр парламентд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл байдгүй. Яагаад гэхээр тойрог дээр ийм их том өрсөлдөөн донд өрсөлдөх бас тийм боломж нь хязгаарлагдсан байна. За энэ агуулгыг иргэдэд нээж өгөхийн тулд энэ жагсаалт гэдэг зүйлийг хийсэн байдаг. Шинэланд ийм, Герман ийм, Германы нийгэм өөрөө илүү их тийм тогтвортой байх нь бас энэ. Тэгэхээр цаашдаа ер нь бол эвслийн засгийн гадрууд гарах магадлал маш өндөр болно гэсэн. Ер нь бол яг тэр Шинэланд өөрөө тийм. За энэ ч өөрөө ийм маргаан заргаан бас их одоо зөв илүү том төслүүд рүү анхаарч явах бас хэрэгтэй байж бас магадгүй. Тэгэхээр өнөөдөр би бас улс төрийн намуудыг уриалсан нэг зүйл байна. Тэр нь бол чөлөөд Монгол Ардын нам жагсаалтын эхний 5 хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг бид оруулна гэдгээ өнөөдөр зарласан ховдод. Энийг юу гэх юм парламентд хөгжлийн бэрхшээлтэй иргэн парламентын гишүүн шууд болно гэсэн. А бусад улс төрийн намууд яг үүнтэй адилхан шийдвэрийг гаргавал хамгийн багадаа одоо байгаагаар 3 хөгжлийн бэрхшээлтэй иргэн хууль тогтоох дээд байгууллагад парламентын гишүүн болно. За мөн одоо энгийн иргэдийн малтчийн төлөөллийг, багш нарын төлөөллийг, эмч нарын төлөөллийг, зөвлөгчдийн төлөөллийг гээд оруулах ийм систем юм. Энэ агуулгаараа парламент илүү орон нутгаас суурилсан ийм чухал шийдвэрүүдийг гаргахад энэ тогтолцоо нь өөрөө дэм болох хэрэгтэй. Тэгээ би бас та энэ дээр партнерс нэг дэмждэг хүсэн тэрний үгээр тэр жагсаалтанд аль болохоор энгийн иргэдийн төлөөллийг олноор оруулахыг та бүхэн бусад одоо улс төрийн намын удирдлагуудад шахалт өгдөөрэй. Яг өнөөдрийн одоо цаг тийм ээ гал цагтаагаар хам бүрхтээсээ холбоотой асуудлыг ярьсан шигээ та бүхэн жагсаалтанд энгийн иргэдийн төлөөллийг оруулах юм бол энэ их чухал шүү гэдэг. А тэгэхгүй сонгогдсоо болсон одоо парламентын гишүүдийг ч юм уу эсвэл одоо тойрог төрсөлдөд унтсан хүмүүсийг дахиж оруулж ирвэл тэр намыг огт битгий дугуулаа. Ингэвчл тэгэл энэ маш их тийм ойлгомжтой та бүхэн үндсэн хуулийн энэхүү өөрчлөлт зүг байсан гэдгийг хэсэг цаг хугацааны дараа ойлгом. Нэг үгээрлэл парламент өөрөө зөвхөн дарга нарын төлөөлөл биш парламент ард түмний төлөөлөл болох ийм агуулгатай юм шүү гэдгийг та бүхэнд олж хэлье. Тэгэхээр одоо энэ дээр хамтарч ажиллая.